Сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, одоо миний танилцуулах байгаа бүтээгдэхүүн болвол Жаргалтай дэлгэр коллекцийн маань салфетикны суурь. Салфетикны суурь маань Монгол ахуйн нэг өдрийг харуулсан ийм гоё зурагтай. Хэрэглээний хувьд ч гэсэн маш нандин, маш энгийн хэрнээ гал тогооны ширээн дээр бол маш дулаахан уур амьсгалыг бүрдүүлж өгөхөөр. Одоо нэг дэлгүүрээс авсан хайрцагтай салфетик маань зай талбайн хувьд том доод байдаг шүү дээ. Тэгэх юм бол энэ удаагийн керамик коллекцны маань салфетикны суурьуд энгийн хэрнээ маш гоё дулаахан уур амьсгалыг танай ширээнд бүрдүүлж өгнө. Энэхүү гоё ерөөл шингэсэн бид бүхний жаргалтай дэлгэр коллекцийг та бүхэн минь худалдаж авахыг хүсвэл манай салбар дэлгүүрүүдээр зочлоорой. Манай салбар дэлгүүрүүдийн хаяг: улсын их дэлгүүрийн нэг давхар, Шангрила моллын хоёр давхар, Хан уулын Мартын хоёр давхар, Хүннү моллын нэг давхар тус бүр байрлаж байгаагаас гадна хүссэн газраа мөн хөргүүлээд авах боломжтой. А мөн та бүхэн зээлийн аппликейшнуудыг ашиглах боломжтой шүү.